За, яг одоо миний гарт Ulefone брендийн Armor Pad 4 Ultra байна. За, тэгэхээр энэ бол Android 14 үйлдлийн системтэй, 8 дээр нэмэх нь 8 шуурхай санах ойтой. За, мөн 256 ГБ-ийн багтаамжтай, 2 SIM карт орно, хурууны хээ уншина. За, тэгэхээр ер нь бол яг л сүүлийн үед байх ёстой бүх юм байна. За, мөн нэмэлт давуу талуудыг дурдах юм бол thermal камер буюу одоо дулаан хэмжигч камер суурилуулж өгсөн байгаагаараа бас маш онцлог давуу талтай болж байгаа. За, тэгэхээр энэ дулаан хэмжигч камерыг ашиглаад та бүхэн одоо ан амьтан те магадгүй хөдөө гадаа явж байгаа бол, за, хотныхоо малыг харах бол, за, магадгүй одоо дулаан шугам, дулаан алдалт хаагуур явж байна, хаанаас дулаан алдаж байна гэх мэтчлэн зүйлийг мэдэхийг хүсэх юм бол дулаан хэмжигч камераараа бичлэг хийгээд зураг авах боломжтой. За, мөн camping light суулгаж өгсөн байгаа нь одоо маш гоё шийдэл. За, тэгэхээр ингээд нэмээд хасаад ингээд байж болно, ингээд байж болно те. За, ийм байж болж байна, ийм байж болж байна. За, тэгэхээр хөдөө гадаа явж байхад бол гарч шидэнгийн хэрэг байхгүй, camping light-аа тусгаад явах боломжтой болж байгаа юм байна. За, одоо энэ урдуур харагдаж байгаа зүйлс байна шүү дээ бас. За, одоо эд нар бол ерөөсөө бүгдээрээ Armor Pad 4 Ultra дээр холбогдож ордог юмнууд байгаа. За, тэгээ гадна талаас нь дурдъя л да. За, энэ бол ерөөсөө маш том speaker байгаа. За, тэгээд зөвхөн Armor Pad 4 Pro-д ингээд өөрөө шууд суучих угсрагдчих боломжтой. За, тэгээд энэхүү speaker ийн тусламжтайгаар та одоо шууд өрөөгөө party room болгож хувиргах боломжтой. За. За, ингээ speaker болгоод та ингээд хөгжилдөх боломжтой, оройг сайхан өнгөрүүлэх боломжтой. Энд микроскоп. За, микроскоп камерыг сонирхож үзэцгээе. За, энд байна. За, ингээд шууд микроскоп холбогдчихож байгаа юм. За, тэгээ микроскоп холбосноороо та бүхэн бүх объектыг 1000x zoom ээр харах боломжтой. За, тэгээд ингээл жижиг сажиг юмнуудаа харна те. Ингээд ингээл бүх юмыг харах боломжтой болно гэсэн үг. За, микроскоп бол одоо Ulefone брендийн ихэнх гар утаснуудад холбогддог байгаа. За, мөн Armor Pad 4-д ч гэсэн холбогдож байгаа. За, эндоскоп байна. Уян камер те. За, та бүхэн одоо энэ уян камерыг ашигласнаар одоо гар хүрэхгүй хэсгүүд рүү камераа оруулах боломжтой. За, тэгээд тусгай холболтоор холбогддог, усны хамгаалалттай. Тэгэхээр одоо нэг шугам хоолой те, өөрийн үеийн машины мотор те, өөрийн үеийн гар хүрэхгүй харах ёстой хэсгүүдийг бүгдэнг нь харах боломжтой. За, мөн загас магасанд явж байгаа хүмүүс одоо өвлийн загасчлал эхэлсэнтэй холбогдуулаад те, Ulefone брендийн гар утас болон таблетыг авч яваад сайхан мөсөнд орох загасаа харах боломжтой шүү. Заавал тийм тусгай багаж байх шаардлагагүй, зүгээр шууд утсандаа эндоскоп камера холбоол болоо. За, энэ болохоор таблетны hand strap гэнэ, гарын одоо ингээ гартаа хийдэг зүйл байна. Аа, оо, nice. За, тэгэнгүүт мэдээж нэг талбайн инженерүүд энэ тэр те, барилгын инженерүүд чинь ингээл зураг төсөлтөөгөө танилцуулах, манилцуулах гээл ер нь бол их таблет хэрэг болдог штэ. Тэгэнгүүт чинь энэ таблет чинь өөрөө хөлдөхгүй. За, мөн дээрэс нь одоо ийм strap тай. Оо, үнэхээр ерөөсөө ингээл одоо өөрсдийнхөө барилгын project ыг те, ямар нэгэн харуулах ёстой зүйлүүдээ шууд ингээл гараас унгаахгүйгээр эвтэйхэн ингээд бариад явах боломжтой. Энэ ингээд хөдлөнө. Ийм гоё юм байдаг юм бэ шүү. За, дараагийнх нь за энэ болохоор арай том хувилбар нь гэсэн үг. Дөнгөж саяны гартаа хийдэг байсан шүү дээ. Тэрний арай том хувилбар байгаа. За, энийг болохоор ерөөсөө за хэдүүлээ хамтдаа нээж задалж үзэцгээе. Оо. Аа, таблетны case, тэгэхээр одоо бүтэн таблетээ. Шууд ийшээгээ хийчих юм байна. За, тэгээд энэ ийм том case байна. За, ингээд гараа ингээ ард талдаа оруулаад барих боломжтой. За, дээрээс нь барих боломжтой. За, тэгээд ард талдаа ингээд гаргаад ирдэг юм байна. Тэгэнгүүт энийг ингээд тавиад дэлгэцээ хараад хянах боломжтой. За, мөн одоо энийг ингээд хийчихдэг юм байна л даа, ингээд юм гогцоотой. За, тэгээд энэ нь юу вэ гэхээр штэ ингэх юм байна. Ингээд цүнх шиг ингээд үүрчдэг. За, хараа. Ингээл тавьчин таблетаа. За, одоо ингээд зураг юмнуудаа ингээд тавьчин те. Одоо ингээд гараараа юмаа хийж байхдаа зааварчилгаагаа харах боломжтой, YouTube-ээ үзэх боломжтой, киногоо үзэх боломжтой те. Зөв ингээл явж байна. За, энэ бол тэгэхээр Ulefone брендийн Armor Pad 4 Ultra байлаа. За, тэгээд маш олон аксессуар нэмэлтүүдтэй. Тэгэхээр ер нь бол нэлээд мэрэгжлийн хүмүүстээ маш одоо их зүйл хэрэг болдог те. Маш их зүйлийг авч явах багаж шаардагддаг хүмүүст бол энэ бол үнэхээр тус болохоор таблет юм. За, тэгээд нөө Rugged өөрөө тэгэхээр ус тос доргионы угаасаа мэдээж хамгаалалттай сайжруулсан Gorilla Glass одоо хамгаалалтын шилэн дэлгэцтэй. За, мөн дээрээ ийм case тэй. Тэгэхээр ер нь бол маш завгүй хүмүүсийн хэрэглээ юм байна. Маш одоо ажилсаг хүмүүсийн хэрэглээ юм байна даа. Энэ бол ердөө. За, энэ бол Ulefone байлаа. Stick House.